Үлгэрийн цаг дугаар номер 10 ирэлхэг тугалган цэрэг. Эрт өртийн цагт энэ хорвоо дээр 25 тугалган цэрэг амьдардаг байж гэн. Тэднийг бүгдийг нь нэгэн цул тугалахаар цутгсан болохоор ахан дүүсвэлээ. Улаан цэнхэр хосолсон гоёмсог дүрмт хувцтай цэргүүд тавиур дээр номхон тушаалаар игнэн зогсож харцаа урагш шидэн. Тэдний амьдралдаа сонссон анхны үг нь тугалхан цэрэг гэсэн үг юм. Нэгэн жаалхуу хайрцаг руу гүйн ирж, тагийг нь нээнгүүтэй бахатсан дуугаар ингэж хэлсэн юм. Цэргүүд хайрцаганд игнэн хевтэж байсан билээ. Жаалхууд тэднийг төрсөн өдрөөр нь бэлгэлжээ. Хүү цэргүүдийг ширээн дээрээ игнүүлэн таран тавьж, удтал харж шохорхоод дараа нь тоглож эхэллээ. Цэргүүд бие биетэйгээ усны тусар шиг адилхан. Гэхдээ өрөөсөн хөлтэй ганц цэргээс бусд нь адилхан байж. Энэ цэргийг хамгийн сүүлдэн цутгсан болохоор туглах бага үлдэж зөвхөн ганц хөлөнд хөрөлцжээ. Ингээд одоо тэр хоёр хөлтэй ахнарынхаа дэргэд ганц хөл дээрээ зогсоно. Ширээн дээр туглахын цэргүүдийн хамт бусад тоглоомуд амьдрна. Уран гой хийсэн цаасан цайз бол хамгийн үзэсгэлэнт хүүхэлдэйн гэр юм. Жижигхэн цонхоор нь доторх өрөөнүүдийг шагаан харж болдог. Цайзны урд цөөрмийг орлох жижигхэн тольны эргэн тойронд цаасан модод байна. Энэ цайз эрхэмсэг ба харин түүний бяцхан эзэн болох нээлттэй хаалганы өмнө зогсдог эмзэг хүмбэсгүй бүр илүү үзэсгэлэнтэй. Хүүхэлдэйг бас л цаазаар цаасаар хийж, гайхалтай гой хувцалжээ. Ногоон туузаар хийсэн хөнгөн хүзүүний оролттой, сэрэг даавуун тунгалаг, тунгалаг даашинцтай бүсгүй билээ. Даашинцны хормойд гялалтсан том сарнайг хатгаж өгчээ. Бүжигчин бүсгүй хоёр гараа сонгож, хөнгөн шулуун хөлн ширээнд дөнгөж шүргөх бөгөөд харин нөгөө хөлөө өндөр өргсөн болохоор бяцхан тугалган цэрэг олж үздэггүй байв. Тиймээс тугалган цэрэг энэ бүсгүй яг өөр шиг нь ганц хөлтэй хэмээн боддог байжээ. Энэ л миний эхнэр болох юм. Бид хоёрт ижил төстэй зүйл олон байна. Гэвч тэр дэндүү эрхэмсэг бөгөөд цайзад амьдардаг. Харин би бусад 24 цэргийн хамт хайрцагт амьдрна. Мэдээж энэ бол эрхэмсэг хатагтай байх газар биш. Гэвч би энэ бүсгүйтэй танилцахыг ямар их хүснэ вэ гэж тугалган цэрэг бодно. Тугалган цэрэг тамхины савны араас хамаг биеэ сунгон ширээний өнцөгт байрлав. Эндээс тэр өрөөсөн хөл дээрээ итгэлтэй зогсох гоёмсог цаасан бүжигчнийг харж болохоор байлаа. Орой болоход тугалган цэргүүдийг хайрцагт хийжээ. Хүмүүс унтахаар хэвтэн. Харин тоглоомуд өөрийн амьдралаар амьдрна. Шөнө болоход тэд бүгд сэрцгээж бие биенийдээ зочилж хөгжилтөн бүжиг найр зохион. Гэтэл тугалган цэргүүд хайрцаг дотор бүглүү тачигнан дуурцгаана. Тэд ч бас бусад тоглоомтой наргиж, наадахыг хүсвж хайрцагны тагийг хөдөлгөж дийлдэггүй байлаа. Цөмөө хэнүүд бие биетэйгээ харан наадаж, харин харандаанууд ширээн дээр хевтэн. Тэд дэндүү шуугаан тарьсан тул дууд шувууг сэрэж өнөөх нь шүлэг уншиж гарлаа. Энэ их үемийн шуугаан дунд гагцхуу тугалган цэрэг ба бүжигчин хоёр чимээгүй үлдэжээ. Тугалган цэрэг өөрөөсөн хөл дээрээ зогсдог шиг бүсгүйч бас үлми дээрээ хөлөөжийн бат чанга зогсно. Тугалган цэрэг түүнээс нүд үл салгана. Цаг шөнийн 12 болсныг зааж дэн дон дуурхад үед ямар нэг юм гинт тас хийгээд тамхины савны таг нээгдгэн тэр. Дотроос нь бяцхан чөтгөр үсрэн гарч ирлээ. Энэ бол үсэрч гарч ирдэг тоглоом байжээ. Тугалган цэрэг минь бие барайраа, тэгэхгүй бол мөрөөдөлдөө автаад тэнгэрт нисчихэн шүү гэж чөтгөр хэлв.
Туулган зэрэг түүнийг сонсохгүй байгаа царайлна. Өглөө болоход хүүхдүүд туулган зэргийг цонхны тавцан дээр аваач ир тавилаа. Яг энэ үед туулган зэрэг 3 дугаар давхраас толгоогоор газар унжээ. Яагаад ингэдэг вүлээ? Тамхины хайрцагны чөтгөрийн өвдөс шидээс болсон юм уу? Эсвэл цонхыг дэлгэсэн салхины сэвшээнээс болсон уу? Ямар ч тач амар юм боллоо. Туулган зэрэг удамжны чулуун завсар дуулах болон жадаараа цогсоод зоогдоод хүлэн дээш харан газардав. Бяцхан асрагчаа дагуулж түүнийг олохоор гуйн гарсанч туулган зэрэг үгүй болжээ. Бороо тусалж эхэллээ. Тон удалгүй аадар болон асхарав. Тэнгэрээс бороо бууха болох тэр мөчөд хоёр хүү гудамжинд гарч ирээд нэг нь хэлжээ. Хараач, туулган зэрэг байна. Түүнд зав хийж өгөөд аялалт илгээе. Тэд сонины цаасаар зав хийгээд туулган зэргийг дээр нь зогсоолоо. Тэгээд завай борооны ус хоржигнэн урсах сувгт тавьж өөрсдөө алах ташин дагаж гүйлдэв. Сувгийн ус өндөр өндөр давлгаалж борооны энэ ус маш хурдан урсах ажээ. Зав дээш доош савлаж асар хурдтайгаар тал тал тийш эргэлдэх учир зэрэгт тун аимшигтай болж ирэв. Гэвч тэр айж төгссөнээ юугаарч гадагш үл гаргана. Гинэт зав нөхөн хонгол руу шурган ороход туулган зэргүүдтэй хайрцаг доторх шиг тас харанхуй байлаа. Би хаашаа орчих вэ? Энэ лав тамхины хайрцагны чөтгөрийн хийж байгаа ажил. Хэрв миний дэргэд хайртай бүжигчин минь байсан бол би энэ харанхуй тааж эвлэрэх байсан гэж зэрэг бодов. Гинэт сувагт амьдардаг усны харах түүний өмнө үсрэн гарч иржээ. Цамд зөвшөөрөл би юу? Одоохон наад зөвшөөрлөө үзүүл гэж хархашгарлаа. Туулган зэрэг номхон тушаалаар зогсож ам үл нээв. Зав цааш хөвлөө. Харах түүнийг бараарэ гэж хашгиран дагаж гуйв. Ус улам өргөн их болж ирлээ. Одоо ус туулган зэргийг улам хурдан урагш тув. Гинэд урд нь өдрийн гэрэл харагдаж бас хинч сонссон айхаар нэрхийсэн чимээ гарахыг сонслоо. Хонглийн төгсгөлд ус том сувг руу хүчтэй урсгалаар асгарч байв. Жирийн хүний хувьд хүрхрээ ямар аюултай байдаг хэрэг энэч бас туулган зэрэгт туйлын аюултай. Зав урагш хурдлна. Хөөрхий туулган зэрэг айснаа юугаарч харуулалгүй цих зогсхоос өөр юуч хийж үл чадна. Завийг ус бүрхэн авв. Зав тэр дороо эргэлдээд усаар дүүрлээ. Одоо түүнийг юуч аварч чадахгүй болжээ. Туулган зэрэг хүзүүгээр татсан усанд орлоо. Сонины цаас шалбан ороод туулган зэргийг толгойг ус бүрэн авв. Гоёмсог бяцхан бүжигчин бүсгүйг хизээж дахин олж үзэхгүй гэж бодож амжжээ. Зав зад өсөрч зэрэг ёроол руу түргэн живлээ. Яг энэ үед том загас ухас хийгээд түүнийг залгиж орхив. Загасны гидсэнд ямар харанхуй байсан гэж? Хонголд байснаас илүү харанхуй. Давчуу байсан ч туулган зэрэг сэтгэлээр үл унаж цих зогссоор байлаа. Загас нааш цааш сэлж байснаа гинэд хөдөлхөө болов. Туулган зэрэг хүшиж хүлээлээ. Гинэд бяцхан туяа түүний нүдийг шүргэснээ эргэн тойрны бүх юм өдрийн гэрлэр гээв. Хэн нэгний танилдав. Та нар түүнийг хараач. Энэ чинь манай туулган зэрэг байна гэж хэллээ. Загсыг хүүхдүүд бариад зах дээр аваачид зарахад тогоо чимхтэй худалдаж авсан байжээ. Цэргийг дахиад ширээн дээр тавилаа. Урдын өрөөндөө урдын хүүхдүүд тоглоом, гоёмсог цайз ба үүдэнд нь зогсох үцгэлэнд бүжигчин бүсгүйтэй байх болсон ямар хачирхалтай юм бэ? Бүжигчин бүсгүй яг түүн шиг өрөөсөн хөл дээрээ төвчээртэй зогссоор байх ажээ. Бүсгүйг хараад туулган зэрэг ойлгох шахсан ч бие барив. Тэр бүсгүй рүү. Бүсгүй түүн рүү удтар ширтвч хоёулаа үл амнэн.
Гинет хөвгүүдийн хамгийн бага энэ тугалхан цэргийг шүүрч аваад пишн рүү чулуудчлаа. Галын дүл тоглоомыг тал бүрээс нь хучив. Халуун нь төвчгийн аргагүй галаас болж дүрлзэж байна уу? Эсвэл хайраас уу гэдгээ тугалхан цэрэг тэр дараа ойлгосонгүй. Цэрэг бяцхан бүжигчин рүү өнөөхөн түүн рүү харсаар л байв. Цэрэг хайлж эхэлсэн ч бүгдийн адил эрэлхэг төвчээртэй зогсох бөгөөд гар нь салж эхэлжээ. Гинэт салхи хүлээхэд бяцхан бүжигчин бүсгүй ширээнээс хөлөө хөнгөн салгаж авлаа. Хүүхэлдээ тугалхан цэргийн дэрэгдүр пишэнд шурхан орж ирээд дүрсхийн асаад алга болжээ. Тугалхан цэрэгч бас хайлав. Маргааш өглөөнд зарц охин пишингийн үнс нурмыг ухаж гарахад дотроос нь зүрх хэлбэртэй бяцхан тугалга ба алтан утсаар ойсон түлэгдэж харалсан жижигхэн сарнай олсон гэдэг. За тавтай сайхан нойрсоорой хүүхдүүдээ.